Робокон тэмцээнд инженер техник технологийн чиглэлээр мэрэгжилтэн бэлтгэдэг ихтэй сургуулийн оюутан залуус тэр дундаа шинжлэх ухааны технологийн их сургуулийн бүрэлдэхүүн сургуулиудаас олон баг оролцдог юм. Зарим сургуулиуд тэмцээнд 2 бага өрсөлдүүлэх нь ч бий. Жил бүр үндэсний ровтын тэмцээнд 2 бага өрсөлдүүлсээр ирсэн сургуулийн нэг бол шинжлэх ухааны технологийн их сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургууль. Сайн бацхан уу? Мэдээлэл холбоо технологийн сургуулийн Телеком Монголиа багийн ахлагч Тамир байна. За манай сургууль Робокон тэмцээнд олон жил оролцож байгаа. 2006 болон 2011 оны үндэсний тэмцээний ялагч баг байгаа. За энэ жилийн манай багийнхантай танилцъя. За бидний өрөөндөө механик хийц болон туршилтаа хийдик байгаа. За манай гар авдаг алхимич манай ажилтай. Өөс энэ жоохон хөшлөч дискэнд болохгүй шүү дээ. Энийг жоохон шиг татаад. Энэ хоёрыг өөс энэ чинь ерөнхийдөө яг голлоог байхгүй. Жоохон голлуулаад. Тийм. Энийг тариад ингэж хийж байгаа. За. За манай мотор багийн гарахгүй харахгүй зэрэгцээ өгч дээ. За юу чинь яваа та? Одоо суугийн найз зэрэг байна гэж байна чинь да. Энэ жил мэдээлэл холбоо технологийн сургуулиас Миком, Телеком Монголиа гэсэн 2 баг үндэсний ровтын тэмцээнд өрсөлдөхөөр бэлтгэл ажиллагаа хангаж байна. Нэг сургуулиас 2 баг өрсөлдөх тусмаа буюу олон баг Робокон тэмцээнд оролцох тусмаа үндэсний аваргын төлөө хөрсөлдөөн ширүүн болно. Нэг сургуулийн 2 баг нэгдэн нийлж заримдаа хоорондоо өрсөлдөн ровтуудаа бүтээж дурших нь амжилтанд хүрэхэд тодорхой хэмжээгээр нөлөөлдөг гэдгийг Миком болон Телеком Монголиа багийн робот бүтээгч залуус энэ жилийн үндэсний ровтын тэмцээнд батлан харуулахыг хүсэж байгаа юм. Ер нь жил ерөнхийдөө 2 баг ордог 12 13 онд 1 баг орсон болохоос жилээс жил ер нь 2 баг ордог. Тэгээс сүүлийн 2 жил 1 баг орсон. Тэгээ энэ жил хуучин уламжлалт хадгалаад 2 баг ерөнхийдөө дотоод одоо өрсөлдөнд тэйж байж байгаа одоо Монголын хэмжээнд амжилт гарна гэсэн үгнээс 2 баг оролцож байгаа. Туршилт хийх амжилттай байна. Туршилт засвар нь болохгүй юм байна. А түүлэх болохгүй юм байна. Энийг хийж байгаа одоо тэр төлөлт хэсгийг хажуучсан цэнлийн тэр хажуучсан байх лээ. Монгол нэг юм байна. Тэ. Болохгүй юм тэмдэглээ тэ. Тэ ийм засна тийм засна. Мэдээлэл холбоо технологийн сургуулийн Телеком Монголиа Миком багийн үндэсний ровтын тэмцээний бэлтгэл ажил өнгөрсөн зунаас эхэлжээ. 2013 оны 6-р сарын сүүлээс эхлээд судалгааны ажиллаа эхэлж, цаасан дээрх техникийн зурга бүрэн дуусгаад, жинхэнэ робот бүтээх ажилдаа 10 сараас орсон байна. Төлөвлөгөөтэй ажиллаж, судалгаа туршилтаа хангалттай хийсэн багт өрсөлдөж үгүй гэдгийг тэд олон жилийн туршлагаасаа мэдэх үлээ. Манай сургууль одоо CNC нэг лазер машин авсан байна. Тэрүүгээр акрилика үнэндээ маш нарийн хэмжээтэй тийм. Миллиметрийн 1.1 хэмжээсээр алтай харуулгаар нь болохгүй тийм нарийн хэмжээтэй нарийн цоцтой өнөөдөр эксин сентер лазер машинараа хийгээд акрилкаар цусэд хийхээр маш найдвартай болчих. Тэр маш шинэлэг ус. Робоконы багийнхны амжилтанд хамгийн их нөлөөлдөг зүйл нэг бол залхамчлаа. Дээд ангийн ах нар нь амжилтыг хэрхэн түүчээснээс дараа дараагийн робоконы багийнхны амжилт үргэлжилдэг нь роботын тэмцээний бараг бичигдээгүй хууль гэлтэй. Ирээдүйн одоо манай сургуулийн цааш Робокон тэмцээнд оролцох хүүхдүүдийг бэлтгэх үүднээс 1-2 дугаар курсын хүүхдүүд мөн өмнөх жилүүдэд орж исэн туршлагатай хүүхдүүд их мэтлээ бага бүрдүүлсэн байна. Ерөнхий ивент идэвхч, дэлхийд тэргүүлэгч Монголын уулуухан компани оюун толгой. Энэ жилийн Робокон тэмцээний дүрмийн хамгийн сонирхолтой хэсэг нь хүүхэд роботын хоёр тоглоомн дээр тоглож байгаа хэсэг гэж Робоконы залуус бүгдэл дуу нэгтээ баталж байлаа. Учир нь робот бүтээх уламжлалт арга технологи гэвдэж цоо шин гүйцэтгэлийг судлах мэдэх олон шалтгааны бий болгож байгаа учраас баг бүр энэ хэсэгт илүү их анхаарлаа төвлөрүүлэн ажиллаж байгаа юм. Энэ жилийн тэмцээний дүрм нь бол ер нь өмнөх жилүүдээс арай өөр. Юу яг юм
3-ийн орчинд гэх юм аа та тий 3 хэмжээст мэдрэгчүүдэд бүрэн байрлах хэрэгтэй болж байгаа юм л да. Тэгэхээр яг дээшээ Z гэсэн тэнхлэг нэмэгдэж байгаа. Тэр ер нь 4 бол арай өөрөөрчлөл болж байгаа юм л да. Контингоос харж байгаад бол энэ жилийн 4 амрах юм биш тий. Яг ийм хийч болдгоо нэгэд ер нь бол яг гаднаас харж байгаа бол тийм байдалтай. Тэгээ яг ингээд дотор нь ороод ажиллахад бол маш их асуудал үүсдэг юм лээ. Тэгээд харахад амрах юм шиг мөртлөө хийгээд одоо хамгийн гол нь химжээ. Химжээ маш хэцүү. Ингээд линкрофт хийчихлээ гэхдээ тэр нь химжээд багтчихгүй. Автоматрофт нь бол энэ жилийн 50-50-ийн куб багтах ёстой. Тэг химжээ болон хийх үйлдэлүүдийн хувьд яг харьцуулахад үзэхэд бол химжээний хувьд маш бага. Тийм учраас аяг хүндрэлтэй. Робокон тэмцээний түүхэнд анхудаа энэ жил дугуйгүй робот бүтээх бас нь оролцогчдийн оюун мэдрэмжийг сорьсон хамгийн том сорилт юм. Дугуйтай роботыг удирдах арга технологиг хангалттай эзэмшсэн залуус энэ удаад автомат робот бүтээхийн тулд цоошин мэдлэг хуримтлуулах шаардлагатай болжээ. Жил болгоны хэрэгэлтийг гэрээлж дугуй эднэрийг ашиглах болохгүй. Автомат робот зөвхөн яг нэг хавчих одоо эргэх дигитал гэсэн тиймэрхүү тийм хүн шиг робот хийсэн болохоор бас айгүй хүндрэлтэй байна маш их баг. Одоо дугуйгүй робот гэдэг маань болохоор энэ жил одоо давцсан дамжих дээшээ одоо шатар авирах тийм энэ үйлдэлүүд бол хүүхд робот нөөрийн бие дааж дээшээ гарч байгаа учраас ерөөхд бол роботын гар хамгийн чухал байсан. Роботын гар маань өөрийнх нь биеийг даах хэрэгтэй. Тэгээд гар машин маань эндээс барьж ирээд эн дэнгээ тавьж байгаа гэсэн үг. Тийм дөнгөд энэ татаад байж. Энэ татаад байна. Энэ хоёр хавчаад дөнгөд энэ ингээд өөдрийг үзэж байна шүү дээ. Энэ мань өөдрийг үзэж байна. Энэ ингээд ирээд ингээд эндээс авчиж өгнө. Дөнгөд энэ 50 гоотой их бийгээ ингээд биед дэшиг үлдээж. Буцаад авч. Тийм буцаад авчна. За энэ маягаар ингээд дэшиг өгнө. Дөнгөдөө хамгийн дээр энэ тарж байгаа шүү дээ. Энд энэ ингээд хавчиж байгаа байхгүй. Энэ хавчаад тэгвэл чи манайх болохоор энэ ингээд төлөнгүүд энэ дээрээс ингээд хавчиж хөрөх гээм л да. Маш олон гарамж туршсан. Хийгэр хийж үтсэн. Одоо хий пневматикэр хийж үтсэхэд болохоор роботын гар маш том болоод идэв. Одоо таац. Тэг. Дөрөнгөд хүн бишээ. Дэс ичиц ерхэд бол хөшүүргийн зарчим тэргээд ерөөхдөө бид нар зөндөө маш их юм судалсан тийм. Тэгээд түүний хүн төсөлмжтэй ороод одоо хөшүүрэг, хөшүүргийн хуулийг л одоо ашиглал. Роботын биеийг даахын тулд тийм хөшөөсөн байхтал тийм их гараад л хийж байгаа. Хийж байгаа. Энийг хөрөхгүй байгааг болохоор энэ хийдэв шийдэж гэнэ гэсэн. Тэгээд ингээд энэ хөрөнгөд хурж байгаа ч гэдэг одоо төлхөнгүүд тэгээд энийг базаад тэгээд биеигээ дэше өргөж хийсэн. Тэгээд ингээд дэше гарч. Өмнө бид нар яг энэ дээр энерги цуглуулж өргөж чадахгүй байсан. Тэгээд одоо ингэж өөрчлөлт шинжилж байна. Тий. Автомат роботын үед бол бид нэр гол найдвартай ажиллах гэж үтсэн. Аа яг найдвартай болсон цагт бол хурд нэмэхтэй. Аа үнэхээр бид нэр төрүүлээд тэ олон улсад явахаар болох юм бол одоо олон улсад өрсөлдөх юм бол бид нэр тухайн роботыг найдвартай болсон цагт нь хурдын нэмэгтэй олон улсад өрсөлдөх гэсэн дээр цаашаа даалгаврт одоо зорилго тавьсан байгаа. За тэгээд уртлын хөгжтөр роботыг авч явах хэсэг тэгээд тэрийг өнцгөр тааруулах хэсэг дээр юм гидр мотор шигсэн байгаа. Гидр мотор нэгдүгээр хүчтэй, хоёрдугаар жоохон өөрөө жоохон өсөр том хэмжээтэй. Тэгсэн ч хүчтэй болохоор ер нь бол шилжсэн байгаа юм дээр. За ууршаа болоо. Нэг жоохон одоо хурдлах тал дээр болж байгаа л та. Роботийн шийдэл санааг олно гэдэг тухайн роботын гүйцэтгэлийн ердөө 10 хүрэхгүй хувьтай тэнцэн. Үлдсэн 90% нь санаагаа хөгжүүлж робото бодитой бүтээх явц юм. Гэвтэл аливаа зүйлийн эхлэл болох санаагаа олно гэдэг хамгийн их сэтгэл түгшээж толгой гашлахсан өчүүдээ гэж тэдний багийнхан ярьж байсан юм. Бид нар бас нэг хоорондоос хөгжилтж ярьж байсан л гэдэг анх нөгөө роботын шийдлийг олохгүй байхад за хэдүүлээ штонтий те шинэ одоо робот зүтэлчээд өглөө бас санаагаа ярь хэмтчлэн тэгээд ерхэд бол робот зүтэлтлээ бодтол та одоо ерхэд бол шийдлээ олцсон учраас арай гай болж болохгүй ш анх яг шийдлээ олох байхад бол өдөр шинийн бодол
байдаг байлаа л та. Роботын маш шийдэл. А роботыг програмчлаад нэг л бол програмч болон тэрнээс гол нь яг механик хийц яаж хийгдсэнээс хамаарат роботын шийдлээс хамаарч програмчдаг. Тийм бол хамгийн чухал зүйл бол механик хийц. Тэгээ түн дээр яг механик хийц яаж хийх санаа маш чухал гэдэг. Тэрнээс хамаарч одоо програм бичих. Манай гараа уртын хувьд бол YouTube-д дөрөн дугуйтай, Canon дугуйтай. Аа тэгээд голын шуурга төр юмки, юмки хийсэн материал бол хүмүүс байгаа юм байна. Аа хамгийн сүүлд яг дүүжин дайшингийн хасит нэрч хийж өгсөн. Багахан хэмжээний нэрч, бусны өдрөнд одоо хүмүүс байгаанаар бүтсэн байгаа. За тэгээд YouTube-д их юм өдөртлөхөд их байгаа. Аа тэгээд бусны 3 мотор байгаа. Тэгээд бусны мэдэрч хэрэгслүүд байгаа. Энэ хий бол маш батарейч гэсэн юм дэлтэй үйлдэлтэй. Туршлагатай оролцогчдод талбай дээрх айдас төгшүүрийг ялагдал хүлээсэнтэй адилхан үздэг. Яагад гэвэл гараа дөрлөгтэй роботын жолоодогч буюу оператор сандраад эхэлвэл роботон дагаад сандардаа гэж залуус ярьцгаадаг нь оргүй зүйл биш юм. Би гараа роботын одоо нөгөө нэг оператор нэж байгаа. Хоёрт боё. Тэгэж нэж байгаа. Тэгээд гараа роботон дээр яг өөрөө өдөртөж үзүүлчих чаа. Тэгэх хамгийн хүндрэлтэй юм байсан бол ер нь бол дөрөн тоглоом дээр яг 2-2-оор л 2-2 өвчин юм бол голч тоглож байгаа хгүй. Тэр нь яг 2 хамгийн ихний даалгавар нь дүүжин дайрсны хэсгийг хамгийн их туршиж өөрчилсөн ба. Талбай дээр гарсан робот найдвартай бас дахин найдвартай ажиллах ёстой. Найдвартай ажиллагаа ууггүй туршилтын үр дүнд бий болдог юм. Яаруу сандруу хийсэн ажил найдвармуутай эрсдэл ихтэй байдгийг робокны залуус маш сайн мэдэх учраас аль олох ахин дахин туршихыг эрхэмлдэг юм. Тэдний хувьд туршилт гэдэг бол ялалт өө тэмүүлэх том алхам юм. Яг л робот ийш дуусчаал за одоо туршилт үзье. Яг хэл ажиллах учтай л гоё шүү дээ. Тэгэд манайхаа автотрофт болгох гэж дэмждэг шатн дээр явуулаад дуусгаад надад гоосон хэлсэн. Одоо бас сая тэгээд бид нараас жүмэлж юм яг цэвэр ялтынхаа шатлаас амжилж үтсэн. Тэгээд амжилт. Уулын хийж дуусчаад тушаад үтгэж болохгүй байгаа л тэгэл баг багаар алдаанууд тасраад одоо болж байгаа. Ийм их хурдтай болохгүй гэхдээ энэ жилд трофтнор бид хүн эстийн хүчээр контролер контролер үйл систем дээр одоо бид ажиллах гэж одоо үзэж байгаа. Мөн одоо шинэ драйвер, шинэ мотор ашиглаж байгаа. Энэ нь болохоор илүү өндөр хурдтай, чадaltaй мотор учраас энэ жил бол бидэрт давуу тал болох гэж бодож байгаа. Ерөнхий ивент этгээгч, дэлхийд тэргүүлэгч Монголын уулуурхайн компани оюун толгой. Дэмжигч боловсрол шинжлэх ухааны яам. Харилцаа холбооны түнш Mobicom Corporate. Багийн амжилтын бас нэг шалгуур нь найдвартай ард тал болсон ивент итгэгч компани юм. Монголын цахилгаан холбоо компани робот бүтээгч залуусын итгэл урам зориг дэвжиж жил бүр дэмждэг нь бүтээгч залуусыг зөвхөн амжилтын төлөө хөдөлмөрлөхөд ихээхэн чухал үүрэг гүйцэтгсээр ирсэн юм. Манай баг ивент хийж байгаа Телеком Монгол явуулсан Nikon сургуулийн хамтлалтаа баярлалаа. Роботик дотор нь олон төрөлд хуваадаг. Жишээ нь дугуйтай, явдаг, нисдэг, хуминоид робот гэгчлэн. Төрөл тусбар өөрийн гэсэн өвөрмөц технологи, арга ажиллагаатай, нарийн бүтэцтэй. Бүтээх тусмаа залуус маань хөгжиж, уламжлалт арга барилыг өвдсөн шин төрлөөр робот бүтээх тэмүүлэлтэй осныг энэ жилийн тэмцээний дүрм жинхэнэ утгаар нь харуулж байна. Өрсөлдөөн улам сонирхолтой тааварлашгүй болохыг ч оюутнууд хэдийн тооцоолжээ. Хэрэн бол жил жил гардаг авраг болох шийдлэх юм бол яг хүүхд дроп, автомат дроп хоорондоо харьцах хэсэг үү? Хүүхд дроп авч тавих. Яг тэр хэсэг дээр л
сайн гэж бодвол авраа болсон. Тэгэд манайх бас юм гэдэг санаагаа ярьцсан байгаа. Тэр бол нэг үүдэнтэй болох гэж байна. Энэ жил үүдэл бид нэр ровтийнхаа бүх одоо ровтуудын харилцаа тий хорндын харилцаа, ровт өргөх, тавих одоо хорндын хорндоо ойлголт нь одоо хорндоо ярилцсан тий. Одоо чамаг би тавьчлаа шүү чи дэше аваратах тий. Тийм их одоо хорндын ярилцаа протокол гэж байна. Тэр зүйлийг хамгийн зөв найдвартай хийж чадах юм бол хамгийн хурд хийж чадна л да. Бусдаа гэдэг бол манай ханд мэдээлэл болон технологи зөрүүлэлт дэвтэр хоёр оптик хоронд мэдээлэл солилцох хувьд арай илүү хэрэгтэй тодорхой л да. Мэдээллийг солилцох уу, алдаагны ачаалах уу? Урттай найдвартай робот хийх санааг сэтгэх амарханч манай орны нөхцөлд санаагаа хэрэгжүүлэхэд олон бэрхшээл тулгардаг. Түүнээс болж залуус заримдаа мухардалд орхонч инүүхэнд байдаг юм. Гэвч тэд бүтээн чадна гэсэн итгэл найдвараар хөдөлмөрсөөр олон арван туршилтын дунд хүссэн робото бүтээж байна. Эхлэлсэн ажлаа дуусгах чанар Робоконы залууст бий. Робоконы багийнхны бичигдээгүй энэ дүрмийг ягштал биелүүлж байж гэмээр багаа амжилтанд хүргэж чадна. Яг Робоконы давхад бол баг зэрэг шүү дээ. Ер нь бол төвчөлтэй байх хэрэгтэй. Тэгээд хийсэн юмныхаа заавал ард гарах хэрэгтэй. Ингэ шатрах зүйл зэн гардаг. Тэгэл тэгээд шатарсан зүйлээ тэрнийгээ даван туулбал тэгээд ерөнхийдөө бол болно. Юмыг цаг тухайд нь хийхэд бол маш их шургуу хэцэлдэг. Тэрийг дуусгахын тулд цаанахын тулд их өөрчлөлт, дэмжлэлтийг хийдэг болсон. Тэсвэр төвчээр ирэх нь маш шаарддаг юм шиг санагдаж байна. Тэ. Яг нэг юм хит дахин удаа чинь тэмцээн тулаад ирэхээр нойр хаалх уудтгэн. Тэгээд ер нь бол өөрсдөнд нь ямар ч сургуулаас нэгэн шагын журамсаас юм бол байхгүй. Өөрсдөө ер нь зүгээр хоббигоор олжчих уу хийж байгаа юм байхгүй. Энэ бол тэгэхээр ер нь хүмүүсээс яг тийм зүсвэр төвчээр маш их шаарддаг. Ерөнхий ивент итгэгч, дэлхийд тэргүүлэгч Монголын уулуухан компани оюун толгой. Тэмцээний өдөр ойртох тусам ровтын багийнханд цаг хугацаа улам бүр эрхэн болж байна. Яг тийм ч хамста. Тэмүүлэл амжилтын эх.